Ja, ich puh. Эй ёо за сайн байцгаана манай хаан. За энэ блогороо юу вэ гэхээр хүм болгоны асуусан мөнхөөстэй уулзахгүй явж байна. Яагаад гэхээр мөнхөөш маань өнөөдөр хотын аваад орж байгаа. Тэгээ би өөрөө бас фитнесээр хичээлж эхэлсэн. Тэгээс яг фитнесийн уралдаан тэмцээн яаж болдгийг анх удаа нүдэрээ харах гээд явж байна. Тэгээд манай мөнхөөш маань анх удаагаас орж байгаа. Тэгээд найзыгаа бас урал ёо дэмжихээр ирлээ. За тэгээ энд найзтайгаа уулзсаныг зурга дараалчаад хүй. Хоосон орж болохгүй. Нэг юм өгөн шүү. Яна харин тэг нэг цэцэг авчих. Хонгор амттай цэцэг барьж орно. Зохион байгуулж бодлынгийн фитнес албаа ирээдүйн министр 2023 26 дахь удаагаа гоё зохион байгуулж байгаа юм байна. Ямар нэг хашин шивт юм. За. Зүгээр буугаад орчихчих юм шиг байна. За тамирч тархаа. Бас баруун тийш ширэг. Юу вэ нөгөө? Янз энэ. Шага темпкийг сонсоогүй юу? За яаж вэ нөгөө? Чи хэдэн хил дээр орж байгаа юм бэ? Аач зингүү шүү дээ өндөртөө. Өндөртөө? Шин өндрөөрөө юу? Амар хайсан биш. Өөр хүн болсон биш. Манай мөнхөн шүү бараг 66. Өч чич бараг цогтолцсон юм шүү. Яаж вэ? Усаа хэдэнг хасав? Сайн 2-3. Яа амар байна уу? Одоо энийгээ дуусахын хүмүүс идэнэ сте тээ. Яс, бахархаж шүү найзаараа. Шин шивээс хэлэгц юм шүү найз. Ёо. Инксэн. Ваа, энд шивээс байна, энд шивээс байна. За, зөөрөөсө коно хаалта яалтчихвэ те. Унчхаал байна уу? Бас яах вэ тэгээс ийхгүй гэсэн байх. Тэгээ яагаад бас яг орохоор шийдв, зорилго нь юу вэ? За, яг мачи угасаад мэджил байгаа шүү. Ер нь бол яг хичээллээ айгу утаж байгаа. Айгу дуртай шүү энэ спорт дээр амар хайртай. Тэгээ ер нь миний яг айгу том үрийг болохгүй тийм бийтэй болно гэдэг те. А тэгээд ер нь бол маш хэцүүлтэй яагаад гэвэл жимээр одоо хичээлээд үр дүн гаргаад за юу гэдэг одоо өөрийнхөө хүссэн биеинд очих гэдэг бол тэр миний өмнө одоо хичээллээд за одоо 6 сарын дараа ч гэдэг юм уу ийм болчихно гэсэн тийм бодол бол ордос байхгүй болсон. Энэ бол бүр хитэ 10 дахин хэцүү. Одоо энэ тэмээ ялангуяа тэмцээнд оролцсон гэдэг бол бүр багийн хүний бас хийж чадхааргүй бас хэцүү зүйл үүдэг гэдгийг бас маш сайн ойлгож авлаа. А тийм ер нь бол энэ бол миний өөрийнхөө залуу насныхаа амьдралыг гоё мөрөөдлөө бий түвжин өөрийнхөө амьдралыг бас нэг гоё түүхийг баялаг болгож байгаа тийм хүүхдүүдтэй аав нэм байдаг штэ залуу та гэдэг үг түүхийг баялаг болгож байгаа энэ ажигвар дам биес гадна бас амьдралын маш гоё юмнуудыг сууж байгаа хөөе хүн ядарч үдчих юм өсөж үдчих юм туйлдаад нэг унж үдчих юм тийм тэгээ энэ чинь ажигвар бас санхүүгийн маш том бэрхшээлүүд гардаг юм байна. За яах вэ гэж жижиг юм дээр ингэж асуулт гаргаж ирсэн. Тэгэхээр энэ болгоны ингээд хэдэн сарын хугацаанд яа хүм яагаад сарны ялгаагүй ийм хүн болсон нь зовхон даагаад ингээд юм үзээд ингээд илүү бас ингээд гадна талаас илүү дотор талаас нь болсон юм хүчтэй болсон. Тэгээд энэ бол бас бодилтын спортын маа залуучууд бас бүгд тэрийг сайхан хичээллээрээ болж ирвэл бас нэг юм гоё төвцөө болсон даа. Өөрсдөө сориод бас нэг гоё зүйлийг мэдрээд өөрийгөө хинбэ гэж өөртөө тусаад үзэрэй чинь хамгийн том өсөлтөгч бол чи өөрөө юм биш үү? Аа, наг энэ тэмцэн дээр My Protein гэдэг компани английн брэнд тоххой. За. Амар гоё. Одоо нэг Израиль Атисаний гэдэг юу юм шиг тамирчин мэдэн шүү дээ. Хар. Наратаа. Тэгээ эди хаал мод гэдэг юм уу? Айгуу гоё тамирчинтэй. Тэгээд энэ яг англиасаа Европ болох ер нь уурга юм юугаар орсон. Тэрхэт номерт нэгтэй. Англич өөрөө амар стандарт өндөртэй гэсэн. Англи маш том компани. Тэгээд энэ компани ивент гэж одоо хэрэглэн тусалж байгаа. Тэгээд юунууд нь протеин бар, кукинууд одоо энэ дотор бол гадуур болоод ингээд зүгээр нэг баарнууд амьд үлдээж байгаа юм.
Эдний холмод юм маш гоё олон сонголттой баант маань гэж айгүй гоё. Тэгээ эдээд үнсэрээ зөв. Тэгтээ шүү дээ. Энэ бас нэлээд чухал яагаад гэхээр бас миний найз бас энэ чи ёо энэ тэмцээнд орох чинь бас баг хуудалч надаас илүү дэмжлэг олж байгаа шүү дээ. Тэгээ найзынхаа юу тэмцээнд амжилт хүсье үгүй дээ. Одоо нэг ам ядраад усмасаа алдсан багт баах юм яриулаад байлтай байна шүү. За. Окей. Баас гарна. Зөөрэ энэ удаа гэхдээ юу а хүмүүс болохоор нэг гинт нэг мөнхөөш байж байгаас ингээд өмнө үеж байгаа тийм бит тал болоод яг нэг зург мургийг л халт малт нэг хайгаа аваад ирж тийм гоо аимстай аймар болж байгаа юм байна. Юу гэдэг төгөөх юм байж гэдэг юм уу тийм биш шүү манайха. Энэ бол зөвхөн би өөрөө өөртөө ялаад би өөрөө өөрийгөө өөрчилж байгаа хэлтэр. Түүнээс юм дотор болоод нэр 10 залуугийн 11 нь надаас аймар байна. Би энэ дээр баг хамгийн муу юм. Тэгээ энэ бол над би биш хамаахгүй би энэ дээр гараад тэр амжилт нь надад сүнэн биш. Одоо ингэж зогсож байгаа энэ бол хамгийн том амжилт. Би тэр амжилтантай гүцсэн байгаа. Тэр их сайн ойлгомжтой байна. Хүү тэгэхээр ээ юм энэ авах чаддаг юм яа мээр гэж бас нэрэг битгий. Одоо яг чи тайстар гараагүй юм биш одоо ер нь нүхөө ухчихсан шүү дээ. За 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 окей окей. За найсаа амжилт хүсье.